Хүмүүдэд сонсогчдоо Химэл радио 91.7-с хэрхэн явуулдаг эргэн бие аврагч эрүүл мэндийн нэвтрүүлэг нь эхлэхэд бэлэн болоод байна. За тэгээд өнөөдрийн зочноор манай студид маань их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн ерөнхий мэсцлийн тасгийн эрхлэгч, клиникийн профессор, тэрүүлэх зэргийн эмч Ганбаяр эмч маань оролцож байна. Тэгээд танд энэ өдрийн мэндийг хүргье. Сайн байна уу та? Сайн сайн. За та бүхэн төгсөн өнөөдрийн мэндийг хүргье. Сонсогч олондоо ч гэсэн өнөөдрийн энэ орой мэндийг хүргье. За маш их баярлалаа. За тэгээд өнөөдрийн манай ярих чагаа сэдв бол ясны эдэд төрөсөл хатаг буглааны талаар бол ярихаар бол бид хоёр бол бэлдсэн байгаа. Тэгээд их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвдэр маань бол одоо бол яг болж байгаа процесс нь бол 90 жил яваа бол тохиогоод байгаа. За тэгээд яг 90 жил яваа хүүхдийн эмнэлэг байгуулагдаад 90 жил яваа болж байгаа юм байна. Яг мэс заслын тасаг ингээд салбар болж үүсч хөгжөөд яг хэдэн жил болж байгаа юм бэ? Тийм. Тэртээ 1930 онд Гандангийн болныс нэртэй манай энэ их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн суурь бол анх байгуулагдсан баг. Тэрнээс хойш одоо 90 жилийн төвхтэй байгаа энэ жил одоо тэмдэглэж өнгөрүүлж байна. За манай яг хүүхдийн мэс засл бол хамгийн анх 1956 онд байгуулагдсан. Одоо 64 дэх жилдээ явж байгаа. Дараажлаа 65 жил явсан. Өөрөөр хэлбэл хамгийн анхны хүүхдийн мэс заслын тасаг бол манай одоо хүүхдийн ерөнхий мэслийн тасаг. Энэ хүүхдийн ерөнхий мэс заслын тасгаас улбаатай олон мэс заслын тасгууд гарсан. Жиг хамар хоолоо, эрүүн нүүр, нүд, бөөрийн мэс засал, за мэдээгүйчүүдийн хаалгаа нэгцэн тасаг, мэс заслын эрчим дэмжлэгийн тасаг, гих мишлингийн тасгууд бол цээжний мэс заслын тасаг гэж бас байсан. Гих мишлингийн тасгууд бол манай ерөнхий мэслийн тасгаас салбарлаж үүссэн ийм тасгууд байна. Анх бол ганцхан хүүхдийн ерөнхий мэслийн тасаг гэдээ 1956 онд байгуулагдсан ийм төвхтэй байна. Одоо яг сүүлийн үед одоо шинээр нэвтрүүлж байгаа тийм мэс заслын одоо шинэ тунаг төхөөрөм шинэлэг тийм байдал одоо сүүлийн үед одоо сүүлийн онуудад гарсан уу? Эрүүл мэндийн шинжилгээ ухаан тэр дотор хүүхд энэ мэс заслын шинжилгээ ухаан бол шинэ технологигээр ерөөсө урагшаалхаж чаддаггүй. Манай хүүхдийн мэс засл тэр дундаа хүүхдийн ерөнхий мэслийн тасгийн хамт олон болвол ерөөсө дэлхийдээ хөл нийлүүлэлт алхаж байгаа гэж хэлэхэд бол болно. Хамгийн сүүлийн үеийн дэлхийд нэвтрсэн шинэ технологи мэс засл эмчилгээний шинэ арга. За хүмүүс голцоо мэс засл гэхээр ганцхан мэсээр идэгэдэг гэж болоод өгөө. Эмийн эмчилгээ бас орно. За тэгээд мэс заслын хамгийн сүүлийн үеийн дэлхийдээр хэрэгжилж байгаа бүхэл технологиг манай ерөнхий мэслийн тасаг хэрэгжилж байгаа. Энэ шинэ технологиг нэвтрүүлж хэрэгжүүлж энэ нутагшуулж улам төгөлдржүүлэхэд хамгийн чухал нэг зүйл юу? Олон чухал зүйл байгаа шүү дээ. Хамгийн чухал нэг зүйл нь юу гэхээр энэ багаж тоног төхөөрөмж. Энэ маш үнэтэй. За энийг манай их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн захиргаа. За эрүүл мэндийн яамтай хамтраад маш олон аргаар төрийн бус байгуулагч байдгаан янз бүрийн төсөл хөтөлбөрөөр энэ бүгдийг бол хангаж өгч байгаа. Үүний хүчээр бид нэр одоо эргэтэн шилжүүлэн суулгах, дурангийн мэс засал, хавдрын мэс засал, тийм ээ, судасны мэс засал, зүрхний мэс засал, гих мичлэнгийн сүлийн энэ хүүхдэд үзүүлдэг энэ мэс заслын тусламж үйлчилгээг хийж байна, хийхээр бэлтгэж байна. За зарим нь бол одоо бүр төгөлдржүүлээд хизээний одоо хийдэг юм ажил болцсон явж байгаа юм байна. Миний сонссноор бол сүүлийн үед бол зүрхний одоо ховдлын хоорондын тасвчийн цорхоо эдрийг бол манай Монголд бол нэлээ хүүхдтэр бол нэлээ хийж одоо яваад байгаа шүү дээ. Энэ нь бол шинэлэг маш том салбар бас үүсч хөгжиж байгаа гэж бодож байна. Ер нь бол яг зүрхний мэс заслын хувьд бол манай улсын 3 дахь төв эмнэлэг бол голлох байр эзэлж байгаа. За манайх бол яг хөөр сүүлийн үед ангиографи юу толсон аппаратны төхөөрөмжтэй. Үүнийхээ үндсэн дээр бол зүрхний зарим нэг эмгэгийг бол судсан дотор эмчлэх, онцлох ийм одоо аргыг нэвтрүүлж байгаа. За манай тасгийн хувьд бол няра болон бага насны, ерөөлө 0-3 насны хүүхдэд зүрхний зарим гажгийн үед хийх нээлттэй мэс заслыг бол цөөнгүү тоогоор хийсэн гадаадын мэрэгжилтэнүүдтэй хамтарч одоо цаашдаа багаж тоног төхөөрөмжөө бэлдэж байна. Олон мэс заслыг тэр амьсгал зүрх орлуулагч ийм аппаратын тусламжтайгаар зүрх орлуулагч аппаратын байпас гэж аппаратын тусламжтайгаар хийхээр бэлтгэл ажиллагаа хангаад ингээй явж байгаа. Ер нь ингээл сонсохоор ингээл мэс заслын салбар, ер нь эрүүл мэндийн салбар бол маш том салбар байж байгаа. Асуух юм маш их байж байгаа. Тэгэл одоо яг энэ дундаас ингээл өнөөдөр яг хоёулын ярих чагаа сэдв маань бол
одоо ясны идэ төрөсөл хатг бүглааны талаар ярих гэж байна. Тэгэд өнөөдөр яг өнөөгийн нийгэмд манай энэ Монголын хүмүүсд одоо энэ хатг бүглаа ер нь хэр их байдаг юм бэ? Юм хэр имжлүүлэгдэж байна? Одоо имлэгт ирж байгаа салбартууд үүсүүлж байгаа хүмүүсийн тоон хэр их байна? Тий, одоо эрүүл мэндийн салбарыг нэг уул гэж бодох юм бол тийм ээ. Энэ имлгүүд бол маш олон энэ моднууд байх юм шиг. Маш олон имлэг байж ийж энэ ард түмнийхээ эрүүл мэндийг сахиамгаална. За мөн нөгөө талаар бол энэ өвчин эмгийг бол яг энэ уулын модны энэ мөчр салаа бүр шиг маш олон ийм өвчин эмгийг байна. Ялангуяа манай энэ хүүхдийн ерөнхий мэс заслын энэ тасгийн хувьд зүгээр ерөнхийд нь тооцоолоод бид нар гаргаж үзчихсэн. Одоо нэг 5 6 жилийн өмнө тэгэхэд нийтдээ 300 гаад одоо бол тэрнээс ихсэн шүү дээ. 300 гаад нэр төрлийн ийм өвчтэй хүүхдүүд ирж манай тасгаар үйлчлэж байгаа хэрэг. Боддоо 300 гаад. А мэдээж нэг өвчин байлаа гэхэд тэрнээс салбарсан олон өвчнүүд байна шүү дээ. Тэр болгоныг оруулахгүйгээр ерөнхийд нь тооцоод үзэхэд бол 300 гаад нэр төрлийн өвчнийг эмчилж байгаа ийм тасаг байна. За энэ дотор одоо сүүлийн үед гэдэг юм уу одоо хамгийн их жин дааж байгаа зүйл бол энэ идээ тэмдэг. Ерөнхийдөө бол идээ тэмдэг. За тэр дотроо энэ арьс арьсанд орох зөөлийн идээ тэмдэг гэдэг бол хамгийн их таалах. Тэгвэл сүүлийн жилүүд ч шүү. Жишээ нь би нэг тоо баримт хэле. 2009 онд манай дасагт энэ арьс арьсанд орох өөхийн идээ тэмдэг бол 565 өвчтөнд үйлчдэг гэсэн байна шүү. 565хан гэж одоо ярина. Одоогор бол тухайн үед 2009 онд шүү. 2009 онд. Одоо 11 жилийн өмнө байх юм шүү. Гэтэл 2018 онд бол 3630-аас энэ нийт тоон. А зөвхөн манай дасгийн хувьд 1828 хүүхэд энэ саяны идээ тэмдгээр өгдөж эмчилсэн байх юм шүү. Тэгээ би саяхан статистикаас тоо аваад ирлээ. 2020 оны эхний 6 сард 771 хүүхэд одоо бидний яриад байгаа хатаг бүглаагаар эмчилчихэд байж шүү. Одоо яг одоо 6 сарын хагасч жилийн байдлаар. Хагасч жилийн байдлаар. Өөрөөр энэ янзаараа ингээд явах юм бол одоо нодин жил 18-19 оны хос бол хавьгүй дав тоохрах гэдэг байна. Өөрөөр хэлбэл жилээс жилд өсч дээ гэсэн үг. А нөгөө нэг бидний ярьж байгаа зүйл бол арьсны зочмог эмгэг байгаа шүү дээ. Арьсны зочмог. Тэр бол ерөнхийдөө нэг л төвшөнд яваад байгаа. Нэг л төвшөнд. Өөрөөр хэлбэл энэ хатаг бүглаа шиг ихсэхгүй байх. Нэг л төвшөнд яваад байгаа. Ясны идэ төрөвсөн. Одоо тэгвэл яг энэ одоо ингээд хүмүүсийн тоо нэмэгдээд байна шүү дээ. Энэ яг шалтгаан нь юу байгаа юм? Тий. Ер нь бол энэ хатаг бүглааны гол шалтгаан бол ерөөсөө нян бактери. Нян. Нянгийн шалтгаан. Нянгийн шалтгаантай өвчин шүү дээ. Өөрөөр хэлбэл яг энэ арьсанд орох өөхийн идэд энэ арьсны савстаар нэвтрээд тийм ээ энэ ням маань тэгээд арьсанд орох өөхийн идэд тэмдэг үүсэж байгаа энэ процессыг л хатыг бууглаа хатигшил одоо янз бүрээр яриад байгаа. Одоо бол зүгээр ард түмнийг төрөгдүүлэхгүй сонсогч олноога тийм ээ. Ерөөсөө л бууглаа гэсэн нэг нэрэнд ор энэ бүгдийг ойлгож болно. Аха ерөнхийд нь базад ойлгож болно. Өөрөөр хэлбэл арьсан дээр гарсан арьсанд орох өөхийд энэ болчонд яснаас нааш гэсэн үг байна шүү. Энд идэлсэн энэ идэ тэмдгийг бол ерөөсө буглаа гэдээ ойлгоход болно. Тэгэхээр ингээд хатигч гэдэг юм уу хатигшил гэдээ янз бүрээр нэрлээд энэ нь одоо хатгын муу юм болоо энэ нь одоо юуны буглааны юм болоо гэж нэг цаглаад ах шаардлага. Заах мэрэгчлийн хувьд бол олон янз цааглана. А зүгээр яг сонсогч олондоо болвол буглаа гэсэн нэг нэрээр л явъя гэж ингэж бодож байна. Ерөнхийд. Одоо ингээд хүмүүс одоо ингээд идэ төрөвсөл ер нь ингээд арьсны одоо бусад өвчин эмхэхгүй байгаа шүү дээ. Одоо жишээлбэл өөхөнд орох ингээд өөхний одоо бөөгнөрлч юм уу тий. Инкээр ингээд нэг буглаа шиг тийм мэдрэмж төрөд байдаг шүү дээ. Тэгвэл эднэрээс одоо тийм ялгах тийм шинж тэмдэг байна уу? Ялгах тийм боломж. Тий. Ерөөсөө энэ буглааны гол шинж бол ерөөсөө улаан. Өвчнүүд ямар шинж тэмдэг? Улаасан. Өрөвссөн тийм ээ арьсны төвшнгөөс гарч бондаж хавдсан тэгээд ингээд дараад үүсгэд имзэглэлтэй ийм л гол шинжүүд байгаа шүү дээ. За тэгээд энэ шинжүүд илэрсэн тохиолдолд бол буглаа байна гэж хэлсэн. Буглаа гэж хэлсэн. Яг ингээд буглаа гэтэл өөр өвчнүүд байна. Ингээд арьснаас төвшнөөс тийш гараад ирчихсэн. Тэгсэн мөртлөө улаан биш. Тийм ээ дараад үүсгэд имзэг биш. Имзэглэн байхгүй. Байхгүй. Боёо баг. Тунгалгын булчирхааны үүсэл. Тэгэхээр тэр бол яг үнэ тунгалгын булчирхааны өрөвслээ тийм үү, үений шингэний өрөвслээ тийм үү, жижигхэн яс ургасан байдгийг юм уу, эсвэл жижиг өөх өйдийн гаралтай хоргоо хавдрал зөндөө өвчин байна.
Тийм. Тэгэхээр энэ бүгнээс ялгах гол юм нь бол эмзэгэлтэй байх нь, улайсан өрөвсөн шинж байх нь, тэгээд дарахаар эмзэгэлтэй ийм байх нь шүү дээ. Тэгээд арьсны төвшин гэртээс гарсан. Өөрөөр зарим шинж тэмдэг нь юу биш бол адилхан юм ит бол учиг. Зарим шинж тэмдэг нь бол нөгөө өвчнүүд үед байхгүй юм шинж байгаад. Одоо за нийт сонсогчтой хэлэхэд манай Ганбаяр эмч маань бол ерөнхий мэсчлэн их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв ерөнхий мэсчлэн дасгийн эрхлэгч хүн байж байгаа. Тэгээд тийм учраас ард иргэд маань бас Ганбаяр эмч маас эмчаас маань ингээд асуух хүссэн те асуулт байх юм бол шууд асуухад бүрэн боломжтой. Тэгээд ер нь сайн сонсож байгаа бас олон хүнд шэрээгээд бас олон хүн мэдээд авах юм бол энэ хатг бүглээ манай Монгол ямар их өссөн юм бэ, ямар их нэмэгдсэн юм бэ гэдгийг саяны зэг зүгээр л 2009 оныг аваад 2020 оныг харьцуулахад бүрстэй. Тэнгэр газах шиг тоогоор харьцуулж. Тийм учраас ингээд хүмүүс бас яг өөрийнхөө хүссэн асуултыг шууд асуугаасаа гэж үсэж байна. Энэ хатг бүглээ яагаад байгаа манай Монголд одоо тий хаана их өвчлөл нь их байдгийг эдэргэл. Одоо шилбэл хөдөө орон нутгууд ч гэсэн энэ өвчил бол байж байгаа шүү дээ. Тий. Хөдөө орон нутагт байна. Ер нь бол хатг бүглээ нэг 5 жилийн өмнөөс эхлээд ихсэж байгаа гэж бид нар хэлсэн. Тэгэхээр гол нь нэг 6 7 8 9 саруудад хамгийн их байна. Өвөл бол харьцангуй гайгүй. Өвөл гайгүй болчихно. Тэгэхээр юу гэж ойлгох вэ гэхээр энэ халуун дулааны үйлрэл болчиход байна шүү дээ, тийм ээ. Үйлрэл солигдох. За зөв ерөнхий утгаар нь авч үзэх юм бол үйлрэл солигдох энэ акшн яаж ийм нөхөр мэдээж нөгөө нэг одоо хэн болгоно ярьдаг зург тарааж байгаагаар энэ фемүүдэр манай үзэгчд бол нэлээ сонсогчд ойлгодог бас энэ дархлаа эсэргүүцтэй холбоотой. Эдний буурахлаа холбоотой ярьж байгаа. За манай энэ буглаа өвчний талаар бол юу гэхээр энэ халуун дулааны үйлрэлд энэ хөлс хялгардаг тийм ээ. Тосны булчирхай, энэ үсний булчирхайнууд ялангуяа энэ бие эрхтэн системийн нэмгэн арьстай хүүхдүүд ээ. Тэг хүүхч их нэмгэн арьстай эсвэл их байгаа шүү. Энийн нөгөө нэг арьсны энэ бүрэн бүтэн байдал алдагдах, хөлс их ялгарах ийм үед одоо эн нэнгийн амьдрах таатай орчин хүний бид бий болоод байгаа. Өөрөөр хэлбэл 100 хөлсөх гарна шүү дээ. Багнаасны үх. За памперс зөөсөн байж байгаа тийм ээ. За тэгээд хөдөө гадаа явна тийм ээ. За нөгөө ариун цэврийн халдвар хамгаалалт дэглэм маань алдагдана. Тэр бол усанд орхоо байлна. За хүүхэд гадаа их тоглоно. Тийм ээ. Гар хөлөө юмд исхэнэ тийм ээ. Иймэрхүү тохиолдолд зохиул гараа цохино. Иймэрхүү тохиолдолд яг хөөр нөгөө арьс руу ням бактери орох ийм боломжнд бий болоод байгаа хгүй. Тэгээ сайхан дулаахан халуухан байна. Тийм ээ. Тэгээд арьсанд орох өөхийд маань энэ нян ороод ингэ үржих таатан нөхцөлийг бүрдүүлж байгаа ийм удирал сарууд бол 6-аас 9-р сар байна. Тэгээ сая одоо бол бүр нэлээд нэмэгдчихэж байна. Тий, одоо бол яг ид оргил үе дээр. Оргил үе дээр яаж байна? Буглааны. Одоо сая манай энэ халдар ийн талын судлаачд манай эмнэлгийн судлаад энэ ер нь нян энэ ирж байгаа хүүхдүүдийн буглаатай хүүхдүүд ямар нян зохилоод байна гэж судалж байгаа. Жил болгон судалтыг. Сая энэ 20 оны эхний 6 сард бүх хүүхдийг бишэлдэ. Тэгээ нэг ойролцоогоор 700 хүүхдийг. Энэ тэр хагалгаа хийгээд мицасл хийж явахдаа тэр эдэн шүүснээс нь бохир шүүснээс нь арчдас аваад ингээд ямар нян байна гэдэг ингээд ургуулад үзэхээр нөгөө арт том одоо сонсогч бүгдээр нь мэдж байгаа тэр имерса гэдэг метлийн төсвөртэй стафилококк ауриус гэдэг нэм болов имерса гэдэг нэм болов 60% нэлэрч байгаа хөөе. Тэгээ 60%. За 20% нь юу байна вэ гэхээр зүгээр стафилококк артлык стафилококк нэлэрч байгаа. Метлийн төсвөртэй юм биш. Тэ мэ. Аа үлдсэн нэг 20% нь бол нян илэрхгүй байгаа. Өөрөөр тэр нян болов илэрхгүй тийм тохиолдол бас байна. А тэгээд үлдсэн нь бол бусад нянгууд гарч байгаа. Тэгээд одоо энэ хүмүүс одоо асуух байх. Би асуухаас нүгэн би угаасаа хариулчих. Энэ имерса гэдэг юмнаас маш их айж байгаа. Монголын ард том. Ганцхан мэдлийн төсвөрт. Ганцхан мэдлийн төсвөрт ингээд. Угаасаа энэ янд чинь одоо ханиадны вирусуд маш олон байгаа шүү дээ. Тэгээл нөгөө нэг удирлын томоо эхлэхээр зарим нь ингээд давмгаалал тийм ээ. Энэ жилийн удирлын томооны вирус нь тэр давмгаалж байна гэх юм тийм ээ. Рино вирус давмгаалж байна гэдэг юм. Тэрэн шиг сүлүүийн энэ хатаг бүглааны нян нь энэ имерса давмгаалж байгаа байхгүй юу? Тэрнээсээ таны тэр Google дээр интернет дээр бичсэн шиг тийм аюултай амин насанд нь хүртэл аюултай тийм байдалд бол хүрэхгүй. Айх хэрэггүй гэсэн үг. Өөрөөр бүглаа өвчны нян нь имерса гарлаа гэд ээж та аав та сандрах хэрэггүй. Тийм ээ. Та тэр интернет янз бүрийн нас мэдээлэл авсан байж болно. Гэхдээ та айж сандрах хэрэггүй. Энэ 100% эдгэрнэ. Эдгэрнэ. Зүгээр л энэ одоо энэ манай Монголд байгаа энэ янгийн дийлэнх хувь нь энэ имерса байна. Тэгээд энэ буглааны ихэнх үүсгэгч нь энэ гарч байна.
Үнэн нь үнэн. Судлаад гаргаад ирлээ шүү дээ. Манай ихнэл их хүүхд төрөл мэдээ үндэсний төвийн 60%. За 60-аас 62% нь имэрсаа гэж нэг ядраад байгаа. Бусад нь янз байна уу? Байна. Гэхдээ цөөхөн арай бага байна шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл удирлын том уу нийт эгдэлтэд энэ вирус зонхилж яана гэдэг шиг. Энэ боглоо овчны шалтгаан болох энэ ян одоо яг энэ имэрсаа нь ян зохилж байгаа гэсэн. Магадгүй 5 жилийн дараа энэ цөөхөн болцсон нөгөөх нь нэг болцсон байхыг үгүйсэхгүй шүү дээ. Энэ болгонд битгий сандарч төвдэрээ. Яг тэгвэл интернетээс ингээ харах юм бол имэрсаа маш аюултай нянгаар бичигдсэн байгаа. Аюултай аюултай. Гэхдээ энэ буглаа энэ үүсгэж байгаа энэ имэрсаа нь ян нь бол танаа хөхт бол аюул учруулахгүй. Учруулахгүй. Одоо Гамбайр эмчийн манд салбар бол хүүхдийн мэс цэслэг гэдэг байна. Хүүхд ерөнхий мэс. Ерөнхий мэс цэслэг гэдэг. Энэ чинь бас яг ингээд Монгол улсынхан хүн амтай харьцуулах юм бол хүүхдээс гадна том хүмүүс ч гэсэн адилхан энэ хатаг боглоогоор бас өвдөл явж байгаа тийм ээ. Тэнгуут ганцхан их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв маань яг энэ хүүхдийн одоо хатаг боглоог ганцхан нээж гинүү. Тийм. Ер нь бол энэ хатаг хүүхдийн ерөнхий мэс цэслэгийн дасгал бол Монгол улстай ганцхан байна. Манай дасгал улсын хэмжээ. Монгол улсын хэмжээ. Өөрөөр 3 сая хүн амтай гэх мэт бол 1.1 сая 1.2 сая орчим нь хүүхэд гэдээ бодъё 0.8-наас. Энэ ерөнхий мэс цэслэлийн өвчнөр өвдөх юм бол зөвхөн маадс ирж байгаа гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр манай дасгч нь 10 эмчтэй 53 ортой. За тэгээд бусад ажилтнаа нийлхэрээ 32 ажилтнтай л одоо 1.1 сая хүний хүүхдийн төлөө ерөнхий мэс цэслэлийн эмгэгийг эдгэж эдгэрүүлэх гэж явж байна гэсэн үг. Энэ бол амар хэцүү. Амар том ойлголт байна. Тийм. Тэгэхээр яах ёстой вэ гэхээр за ингээд бодоор. Одоо ингээд хүмүүс асууж л байна. Юуд ирж байгаа. Одоо асуулт асуулт ирээд байна. Зүгээр маш их гэж харагдана. Одоо ингээд боддоо. Нэг ээж хүүхэд нэгээд за гизэн дээр нэ буглаа гарлаа гэж бодлоо. За манай эмнэлгийн хүлээхор ороод ирлээ. Ороод ирэнгуут нь цаана 10 ээж ингээд стор нэрлэгцэн буглаатаа сууж байгаа шүү дээ. Өмнө нэрсэн. За ингээд 10 хүн болчлоо. За тэгээд хаалгааны хэсгэрөө энэ 10 гарлаа. Тэгсэн чинь яг хаалгаанд орох гээд 10 хүн хүлээж явах нь шүү дээ бас. Тийм. Ингээд 20 болчлоо. Тэгээд нөгөө ээж чинь хүүхдээ хаалгаанд оруулчаад тасагт буугаад ирсэн чинь бас 10 буглаат өг хаалгаанд орцсон. Ойлоод байж явах нь шүү дээ. Ингээд 30 хүн болчлоо. Тэр ээж яах вэ? Сандрыч гүй энэ ямар их байд юм бэ? Тийм ээ. Гүй энэ ч одоо Монголд ийм их байдаг өвч юм уу гээд гарангуудаа нөгөө ээж чинь Facebook дээр бичсэн шүү дээ. Манай хүүхэд буглаагаар яасан чи энэ их нэлхсийн төвийн гээд 30 хүүхэд байна аа гэж бичсэн шүү дээ. Тэнгүүд ард юм юу гэж ойлгох вэ? Үн чи одоо нэг юм нэг тахал шиг л юм бодох гэж байна шүү дээ. Тийм биш шүү гэдэг хэлэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл энэ чи ганцхан газар байхгүй. Төвлөрөөд байгаа. Монгол улсын хэмжээнд. Тийм. Энэ дүүргийн имлгүүд, энэ хөдөө орон нутаг, одоо энэ дүүргийн бүх имлгүүдэд энэ буглаа хатхийг нээдэг болчих юм бол 9 газар тарчих нь шүү. Нөгөө 30 хүн чи. Тэгнь. Тэгээ нэг имлэгт 3 хүн байж ахна шүү. Нэг ээж ороод ирсэн чи 3 хүн л байж ахна шүү. Түг нөгөө ч айхгүй шүү. Тийм ээ. Олгооч 3 байж идэг, буглаач 3 байж идэг айхгүй. Тийм учраас айц хандрах хэрэггүй. Энэ буглаа харанг дэлгэд дэгдээд байгаа биш. Ганцхан газар энэ үйлчлэгийг явуудаг тал гол нь байгаад байхгүй. Эндээс нэг юм асууж байгаа. Одоо энэ манай энэ дүүргийн имлэгүүд дээр мэс цэслийн тас гэж байгаа. Тийм ээ. Бага. Ер нь насан туршидтай мэс цэсл гэж яваад байна. Тэнгуутл яг ийшээгээ одоо жишээлбэл хүүхдийн мэс цэслийг ингээд төлөвлөрүүлэх тийм боломж Монгол улсын хэмжээнд байд юм болов. Тий одоо бид нэр 2011 он нэг хэсэг нэлээ ярьсан ажил зохиосон. За 2018 он дахиж одоо бас жоохон идэвхжүүлсэн. Ер нь бол нийслэлийн эрүүл мэндийн газрын харьяа 9 дүүрэг байна. Энэ 9 дүүрэгт бол энэ хүүхдийн мэс цэслийг ялангуяа хүүхдийн мэс цэслийн яралтай тусламжийг үзүүлдэг болох ёстой. Аа. За том хүнээ аваад бол зарим дүүргүүд нь 4 5 зарим дүүргүүд нь 1 2 жил болж байгаа. Одоо ингээд цаашдаа энэ хүүхдийн мэс цэслийг тэр дундаа хүүхдийн яралтай мэс цэслийг бол хийдэг болох хэрэгтэй юм байна. Аа. Ингийн тулд мэдээж боловсон хүч хэрэгтэй тийм ээ. За мэдээж мэс цэслийн өөрөө бол байж байгаа. Том хүн дээр ч одоо байж байгаа. Ор байр бол байж байгаа тийм ээ. Аа бусад мэрэгчлэнүүдэд бэлтгэж байгаа. Яруусо тэр мэрэгчлийн маадрыг бэлдээдэг чинь их хүүхдэрлийн үнсэлүүдтэй 6 сараар 3 сараар одоо энэ төрлийн сургалтууд байж байна. Төрөвчлсэн болон эрүүл мэндийн үйлчлийн төвийн харьяа сургалтууд байж байгаа. Гол нь хүүхдэд том хүн насан туршид бас энэ буглаа хатыг бол маш их байгаа. Хүүхдэд гол нь яадг үхээр ерөнхий мэдээ алдуултаа хийдэг байхгүй. Бага насны хүүхдэд ерөнхий мэдээлэл алдуултаа хийхгүй бол нөгөө хүүхд ойлн тийм ээ айн тэрнээсээ болоод янз бүрийн болно шүү. Өсвөр насны хүүхдэд бол хэсгийн мэдээ алдуултаа том хүн шиг гэж байна. Тэгэхээр гол хийх ёстой хүн энэ эмнэлэг нь юу яах ёстой гэхээр унтуулгын эмчил бэлдэх хэрэгтэй. Аа. Хүүхдэд унтуулгын эмчээ бэлдсэн байхад мэс цэслийн эмч бол буглааг бол хүүхэд том хүн гэлтгүй нээч. Аа өөртөө. Хүндрэлтэй асуудал байхгүй өөртөө нээч. Гол нь унтуулгынхаа эмчийг бэлдээл мэдээж тэр тоног төхөөрөмж нь их том хүнийхтэй
зөвөө тас юм бол байхгүй шүү. Тэгэхээр ерөөсөө ямар нэгэн хөрөнгө мөнгө зарахгүйгээр энэ эрүүл мэндийн төвөд дүүрэг эрүүл мэндийн төвөд бол энэ яралтай мэслэн тосомжийг үзүүлэх бүрэн боломжтой. Тэг удахгүй хийх байх гэж найдаж байгаа. Тэгэхдээ орон нутгаас ирж яаг нэг үл үгүй шүү. Орон нутг ялангуяа энэ орон нутг гэхээсээ эдний Багнуур Налаах гэд хоёр аслагсан дүүрэг байна шүү. Энэ хоёр дүүрэг чинь бол хизээч Боглоотой өх наашны болохгүй. Болоод байгаа байхгүй юу? Өөрөөр хийгээд байна шүү. Бэрэгтээ болсон үе шингээ сургаад авчихсан. Дүүргүүд тийм байна. Юунууд ойрын дүүргүүд бол ойрын дүүргүүд болохоор ерөөсөө хийхгүй. Шууд л ихнэлх сүр явуулчих. Шууд л явуулчих. Тийм учраас одоо энэ эцэг эхчүүд гол анхаарах юм энэ зөвхөн нэг имлэг дээр энэ үйл ажиллагаа явагдаад байгаа учраас ийм хэцүү байдалтай харагдаж байгаа хэрэг гэдэг сануулж хэрэгтэй. А гэтэл алсдагцсан хоёр дүүрэг болон 21 аймагт бол хизээш Улаанбаатар хот руу буглаа явуулахгүй. Тэндээ бүх үйл ажиллагаа явуулаад эдгэрүүлээд ингээд чадчихж байгаа юм. Одоо ингээд за хатаг буглаа нээчлээ, имчилгээ хийчлээ. Энэ хүүхдүүд ингээд гараад явж штэ имлэгээсээ. Ер нь яг хатаг буглааг нээгээд ер нь хэд хоног имчилэгддэг юм бэ яг үнэхээр. Тий, одоо манайх нөгөө нэг ачаалд их байгаа утгаараа бол их цөөхөн хоног. За зарим хүүхдүүд нь бол өдрийн мессслаар нээгээд имчилгээ гаргачихж байгаа. Өөрөөр өглөө ирсэн хүүхдийг унтуулаад хаалгаа нь хийж өнгөртөө өдөөс аж гаргаа явуулчих. Тэг үдсэн имчилгээг дүүргийнхаа мессслээр хийлгэрэй. За зарим хүүхдийн нэг, зарим хүүхдийн 2 3. За ер нь бол цөөхөн хоногоор имчилэгдэнэ. Цөөхөн хоног. Тэгэхгүй бол дараа дараагийн хүүхдүүд нэрэд оргуу ингээ багтахгүй болчих нь шүү дээ. Одоо саяны тоогоор бол ингээд маш их ингээ бөглөрөл үүсээд байна шүү дээ. Тэгэн гол хамгийн наазах нь нөгөө нэг бодлого нийлэх хүүхдүүд маань буцаж ирж одоо ялангуяа 5 дахь хагасаа бүтэнс амралтын өдөр. За баярын өдрүүд байна шүү дээ. Энэ бол маш хүндрэлтэй. Яагаад тэгэхээр нөгөө нэг дүүргийн имлэгүүд намарчна. Тийм ээ. Болт хийхгүй. Тэгэл болт имчилгээг хийх команд дээр ирнэ. Бөөнөрөө бас л танаад ирж байгаа юм тийм. Тийм учраас энэ дүүргийн имлэгүүд бол хагас бүтэн сайн амралтын өдрүүдэд тодорхой цагаар илүү цагаар гэдэг юм уу богино хугацаагаар энэ мэдээ зөвхөн хүүхэд шишээ зөндөл хүмүүс боолгож байгаа шүү. Энэ хүмүүсийг бол хагас бүтэн сайнд болон амралтын өдрүүдэд бол болт имчилгээг нь хийж явах юм ажлын хуваар зохицуулт хийх нь бол зүйтэй байх гэж надад бодогдож байна. За Ганбаяр юм чи хоёлаа нөгөө нэг эндээс ирсэн нөгөө асуултуудаа хариулаад явахгүй бол хүмүүс маань бас гомдчихдээ. За тэгээд энд нэг асуулт байна. Ясны дээд өрслөөр хөлний давхан үе өрссөн өвдөө 4 жил болж байгаа. 9 настай охин маань тэгээд мэрсаа гарсан. Гарсныг угаалга хийлгэсэн боловч дахин сэтрээд хөлнөөс бактерийн шинжилгээ авахд Escherichia coli гих гидснээс гардаг бактери гарсан. Ийм бактери гарсан үед дахин угаалга хийлгэх шаардлагатай юу? Мөн яагаад ийм бактери хэдэн сар бактери эн 9 настай юм байна. 4 жил болж байгаа шүү. 4 жил болсон. Одоо энэ 4 жил болсон. Одоо энэ яг бид хоёрын ярьж байгаа сэдвэрээс асууж байна шүү дээ. Энэ иргэн болвол тэгэхээр ясны цочмог идээд юм гэж байна. Ясны архаг идээд юм гэнэ. Одоо 4 жил болсон гэж наач архаг болсон байна. Архаг болсон байна. А зүгээр эхлээд бол имэрсэн аллержиас одоо ишрихи коли гэдэг илэрж байна гэж шүү дээ. Тэгэхээр эхлээд мэдээж имэрсаагаараа өвдсөн байгаа байхгүй юм тийр байсан байна. Одоо энэ ингээд 4 жилийн энэ явцын хугацаанд бол энэ нян солигдсон нөгөөх нь бол одоо тэр ишрихийн имэрсаан идэгдсэн байтал одоо ишрихи коли гоо солигдсон байна. Ингээд солигдж болно. Өөрөөр архаг хэлбэрч хилдсэн байна. Хүүхэд нь ямар зовоор байгааг нэгдүгээрт нь эдэргээ бичих хэрэгтэй зовоор. Өөрөөр хэлбэл одоо ийм хүүхдүүд архаг хэлбэрч хилдсэн ясны идээд өвчтэй хүүхд бол одоо эрентгэн зургаар болно аншилна. Тэгээ их хүүхдүүд ирүүл мэндийн үндэсний төв дээр ирээд эрентгэн одоо манайх зөв цагаар товлоо авдаг болсон шүү дээ. 3 утас байж байгаа ажиллаж байгаа. Ингээ цагаар товлоо аваад амбатороор үзүүлээд зурга авах болно. Энэ орон нутгийн хүүхд биш нь. За орон нутгийн дээр нь бол сайн мэдгэв юм. Орон нутгийн хүүхд бол манай эмнэлэг дээр зурга авахч болно. А дүүргийн хүүхд бол дүүрэг дээр ясныхаа зургийг авахулаад харна. Ясныхаа зургийг харахад хэрвээ тэр ясанд нь архаг хүүхдүүд голцоо нэм үүрмэг яс үүссэн байдаг секвестр гээд өөрөвлөл ясанд бороолж агаад зарим хэсэг газараа эдгрээгүй ингээд үүрмэг яс үүсдэг. Тэгэхээр тэр нэг идэйн татрахгүй. Тэгэхээр тэрийг нь цэвэрлдэг энэ төлөвлөж хийдэг хаалгаа байна гэдэгчлүүлэх. Тий. Гөө тэр онгойлгож байгаа тэр үүрмэг ясын цэвэрлэн орчных нь идүүдийн цэвэрлэн тэр идэй үүсгээд байгаа тэр хаан зөөлийн идэйн цэвэрлж янзлан ийм мисцслаар энийг имчилнэ. Ер нь бол имчилнэ. За тавхаа яс гэсэн тийм ээ. Тавхаа яс бол маш төвөгтэй. Маш төвөгтэй. Үргэлж илвэж чадахгүй байхгүй. Үргэлж. Гоё шиг ч гэдэг юм уу, шилв шиг ч юм уу, гарын шуу шиг, буглах шиг байж чадахгүй. Кишгэж яваад байгаа энэ үед бодвол. Кишгэж яваад аймс өмсөж, гутал өмсөж байгаа. Орчин эвгүй байгаа байхгүй. Тихгүй байж чадахгүй шүү дээ. Үргэлж ил гаргаад байгаад чадахгүй. Тийм учраас тавхаа яс чинь өөрөө маш олон ширхэг ясаар тогтно. Тэгэхээр хажуу талын яснуудаас өрөвсүүлнэ. Энэ чинь. Тийм учраас зурга эрентгийн зурга авахулаад мисцслийн хүүхдийн мисцлийн төв зүйлээд хэрвээ
тэр үүрмэгээс үүссэн мэс засал хийх шаардлагатай байх юм бол тэгээд хаалганд ороод эдгэрнэ. Аа. Ясны цочмог буюу архаг энэ идэт өвчин бол 100% эдгэнэ. Аа. 100% эдгэнэ. Энэ өвчин бол анх өвдөхөөс өмнө хүүхэд яаж явдаг байсан тэрүүгээр явдаг болох ёстой. Аа. Явдаг болох ёстой. Зарим нэг хүүхдүүд тахир дутуу энэ хөгжлийн бэрхшээлтэй болж хувраад байгаа. Аа. Энийг үхэр эрэхтэй хугацаа алдсан болоод байгаа гэхгүй. Аа. Тийм учраас саяны асуусан хүн бол одоо архаг хэлбэрт орсон. За ингээд явжаа тийм да 4 жил болж байгаа юм да гизгүүгээр очиж үзүүлээд одоо энэ хүүхдөд доголжилж явж байгаа. Тавхан яс юм чинь доглоод явж байгаа. Ойрхон үйтэй ойрхон яс байвал тэгээд тэр үеэр хөдөлгөөн хязгаарлагдсан л явж байгаа. Тийм учраас сэргийн засах юм шиг хийх хэрэгтэй. Мис заслаас гадна. Нөгөө хүү чинь яг хуучин зүгээр хөдлөх хэрэгтэй. Урхсан ясыг дахин ургуулгахгүй байх арга хэмжээ байна уу гэдэг. Ямар ургасан яс? Нөгөө нэг өмнө хуссан ясан дээр эмгэг байдлаар ургасан ясыг дахин ургуулгахгүй байх ямар арга байна вэ? За энэ жоохон буруу ярьж байгаа. Тэр ясны чочм архаг эдэтэй өвчин саяны хүн үү? Тэр чинь бол ургах гэж байж болохгүй шүү дээ. Тэг юм цэцэг навчиг яс ургана гэж байхгүй. А зөвөр бороолох ярьж байгаа. А тэгвэл тэр нөгөө нэг эдэтэй эдэн шүүс гараад авал тэрийг усаж цэвэрлж ижил тэр бороо тэр эдгэрэлт ясны эдгэрэлт үүсэн шүү дээ. Тэгхгүйгээр бол эдэтэй гараад байгаа бол тэр үрэмэг жижиг эсэргүү болсон секвестр яс байгаад бол хийж итэхгүй. Итэхгүй. Тэгвэл заавал үзүүлэх хэрэгтэй. Заавал үзүүлээд тэр хаалгаа хийх хэрэгтэй. За хоёулаа ингээд сайн нэг хатаг бүглөнийхэн талаар нэлээд ярьчлаа. Хойлоо тэгэхээр нэг одоо ясны идэт өрөвчлийн талаар нэг ерөнхий ойлголтыг хүмүүст нэг өгөхгүй бол тэгээ энэ үүсгэгч нь бол ер нь бол төстэй голчоо Монголд байгаа ясны зошмиг идэт өвчний үүсгэгч нь бол алтлаг стафилококк гэж байгаа. За сүүлийн үед мэдээж имерсан бол хэлж байгаа. Төрөө тэгтээ бүглааны үед бол имерсан давмгай байсан бол энэ зошмиг идэт өвчний үед ясны идэт өвчний үед бол алтлаг стафилококк нь дийлийнх нь байна. Энэ судалгаа дараад ирсэн байна. За жилдээ бол манайх сая одоо 6 сарын өнгөрсөн одоо энэ 20 оны 6 сарын байдлаар бол нэг 50 шахуу хөвтлөлийн эмчлэгтэй байгаа. Цөөхөн байхгүй юу? Буглааны хувьд бол таон бол цөөхөн. Гэтэл энэ чинь бол хүнд өвчин. Тийм 2019 онд бол 112 хөвгд эмчлэгдсэн байна. Тэгэхээр яагаад энд голчилж энийг ярих болов гэсгэ шалтгаан нь болохоор энэ бол буглаанаас өөр. Аа. Ясны зочмог идэт өвчин гэдэг бол ялангуяа чүмэгт ясанд. За хинт чүмэгт биш хатгаа ясанд үүсэх нь үүснэ. Тэгээ ховор талда. Чүмэгт ясанд ялангуяа бүр чүмгэнд нь тийм ээ энэ саяны хэлсэн нянгууд нэвтэрч орж үсгдэг ийм аюултай өвчин байхгүй. Тэгэхээр хүний чүмгэнд чинь цусны төлжилтийн гол процесс явагдаж байгаа учраас цусаар халдвар дамжиж бусад эрхтэн систем нөлөөлдөг. Ялангуяа уушиг, илэг, бөөр, тэгээд тарих, тэгээд цус зүрх судасны эрхтэн систем чухал эрхтнүүдтэй шүү. Тэгэхээр яг үхэр энэ өвхөлдөж хүргэж болдог ийм аюултай өвчин байхгүй. Ясны зочмог гэдэг өвчин. Ялангуяа энэ өвчнөр эн өсвөр насны охид хүүхэд өвдөх нь илбэг. Дийлэнх хувийн ийм хүүхдүүд байдаг. За нэра бага насны хүүхд хүртэл байна. Өөрөөр хэл ясны өрөвсөж идэлхээс гадна тэр орчны үйнүүд нь идэлчдэг. Тэгээд энэ цусаар энэ халдвар нэмсэн тархахаараа бусад эргэтэн систем нөлөөлөд хүүхдийн хүнд ялдар болно. Уушиг цоорно, илэгний дутагдалд орно. Цусны бүлгэнэлтийн чадрыг алдуулна. Бөөний дутагдалд орно. Хавсгээл үжил үжилд үүсгдэг одоо мэс засны шалтгааны гол нь одоо энэ байгаа даа. Гол юм. Тийм учраас арт өмнө сэрэмжлүүлэг юудаас ярих гэж байна. Энэ гол нь нөлөөлөх хүчин зүйл нь ям шалтгаан нь ям байд юм байж. Нөлөөлөх хүчин зүйл нь юу яах вэ гэхээр маш энгийн. Хүүхэд морноос унна. Тийм ээ. Дугуун унж байгаа дун, хашаа тавьж байгаа битэж гинтэн. Хөл гараа юм цохино. Тийм ээ. Дээрээс нь энэ ангийн чих хамар хоолойн ирүүнөр орчмын идэт тэмгэг орхоо ицсэн шүд. Иймэрхүү архаг идэт эмгэгүүд бол маш цусаар халдвар дамждаг байх юм шээ. Ихэнх нь энэ гимтэл бэртлийн нөлөөлөх хүчин зүйлтэй байдаг учраас гимтлийн эмгэгүүр яваад байдаг байхгүй юу? Шууд. Шууд. Тэгээд гимтлийн эмч зургийг авлаа. Яс үе хугарал цуур даалгаа мултрал алга. Зөөлийн гимтэл байна гэд гипс чинь. Гипс чинь. Тэгээд гипс дэнгууд нь 5 хоног авахгүй. 5 хоногийн дараа авлаа. Нөгөөгч аль хэдийн нөгөө нь хүнд байдалд орсон. Цусаар халдвар дамжиж байгаа юм чи. Тийм учраас гинтлийн эмч үзүүлэх нь зөв үү? Яс юу нөгөрсөн байж магадгүй шүү дээ. Тэрнээс гадна хүүхдийн мэс заслыг заавал үзүүлэх хэрэгтэй байхгүй юу? Давхар заавал. Давхар заавал үзүүлэх хэрэгтэй. Тийм учраас хотод бол болоод байгаа. Хоёр эмнэлэг нь хоёулаа байж. Хөдөө орнот бол бас хэцүү шүү дээ. Тэр астагцсан дөрөв төр хэцүү. Тэгвэл яг ясны зочмог идэт өвчин архаг гэж байх нь байх, чочмог гэж байх нь байх. Хэсэг газрын буюу зөвхөн тэр яс орчмоо өвдөөл ингээд цусаар халдвар дамжихгүйгээр бас тийм хөнгөн хэлбэр байна. Ян зүрийн хэлбэр байгаа учраас аль нь ч вэ эмнэлэгт хандна. Гэрээр эмчилнэ гэсэн ойлголт ерөөсөө байхгүй.
За энэ одоо ясны эдэд эмгэгдэр одоо жишээлбэл яг хүнд яг илрэх зовөр гэж байна уу? Байна. Аа. За жишээ аваад нэг яри. За гуй дунд чимгний ясны эдэд ирүүлсэн байна гэж юм. Ерөөсөө хамгийн эхлээл хавдна. Тэр гуйны хэсэг, эдэтэй хэсэг хавдна. Аа. Хавдаал ясны чимгэн дотор байгаа учраас тэр ясны чимгэн доторх даралт ихсгэр маш хүчтэй өвдөлттэй байна. Өвдөлттэй. Гэхдээ гуй нь бас давхар хавдах хавдна. Аа. Тэгээд дараагийн гол шинжил халуур. Өндөр халуур 39 дэх халуур өө 39 дэх халуур тэгээд явж чадахгүй болш а хүүхэд явахгүй тэгээд тэр нь юу хит хоногтой үргэлжлэх үү тэр бүр цахилгаан хэлбэр гээд нийтхэн цагийн дотор байна а тэр өглөө өвдөл оройн шууд аппаратанд хүнд байлдвар сэхийн дор байна тийм хэлбэр байна а хөл өвдлөө гэхээр ард түмэн яадгүй гэхээр ингэж ялгаад байдаг байхгүй за том болж байгаа ялангуй өсвөр насны хүүхдүүд тийм шүү дээ одоо нэг 2 3 4 хүүхдүүд чинь өндөр болж байна гэж хөлний өвдөлтөд нь ашгүй маягийн юм ярьж байгаа шүү дээ тэр чинь цаана ийм юм агуулж идэг байх нь шүү өвдөлт нь тийм анхаарал гал шүү дээ анхаарах шүү дээ дээрэс нь тэр ясны зочмог өвчнөр өвдсөн тэр ясны орчмын үеэр хөдлөж чадахгүй дунд чимэг гэдэг рүү ярьла түүхний үе хөдлөхгүй хэвтрийн байдал орох нь шүү дээ тэгээд хүүхдээс асуу шүү дээ хүүхэд нуугаад хэлэхгүй шүү дээ дуунж байгаа дууснаа хэлэхгүй шүү дээ хин ч хэлэхгүй. Тэгэн гутал нэг юм асууж шалгааж агаал гинтлийн эмгэр аваад очдог байхгүй. Тэгэхээр ерөөсөө заавал энэ ясны зочмыг идээд өвчсөн болвол айн насанд хүргэж болдог. Айн насанд хүргэж болдог гэдэг нь би яах гэж ингэж олон дахиж хэлээд байна вөхөр тийм их байхгүй л дээ. Жилдээ 0-1 хүүхэд л энд нь энэ өвчнөө болмаас. Зарим жил эндэхгүй байх нь шүү дээ. Зарим жил ганц гарна. Яг л одоо ч манай эмчилгээ үйлчилгээ, антибиотикийн чанар энэ маш сайн болчиход байгаа байхгүй юу? Тэгээд энэ онцлогоо юм шиг хаашаал гарна имлэг ингээд эрт онцлогдоод ингээд болчиход байгаа. За зарим нэг тохиолдолд гэдэг нь 0-1 гэж би авч үзээд байгаа. Энэ нь бол зарим жил бол байхгүй, зарим жил нэг хүүхэд инддэг ийм тохиолдолд байгаа юм. Гэхдээ л энэ өвчин нь болвол урчин зэргийл хэрэгтэй тийм ээ. Аа нөгөө шүү тамаа имчлэх хэрэгтэй байх нь нэг амьдрал хоолны чихнээс нь буулга гардаг гэдэг имч хэрэгтэй байх нь тийм ээ. Хүүхдээ янз бүрийн хөл гараа, цохлоо, хөл өвдлөө гэхт нь анхаарах хэрэгтэй байхгүй дараа. Нөгөө том болох чинь өсөх чинь гэдэг талаасаа биш. Анхаарах хэрэгтэй. Гэдэг утгаараа л ээж аав нарт сонор сэрэмжлүүлэг өгье гэж ингэж бодоод байгаа. Маш зүйтэй. Тэ энэ нэстэ айгүй том сургамж байлаа. Сая бол энэ ясны эдэд төрөлхлийг хүмүүс бол тэр баг хэр оргийн бол мэддэг зүйл биш. Ер нь ингээд анзаарахгүй явж байгаа хүүхдээ. Магадгүй энэ цаашаа явах юм бол одоо хөл гар тайрах ч юм уу тийм асуудал яригдах уу? Тий, ер нь бол хөл гарах тайрах нь бол гайгүй. Гэхдээ тахир тутаа бол тахир тутаа болох нь ээ. Гэхдээ бол аль дүрэн та бол хэлсэн шít энэ бол 100% имчлэгдэнэ. 100% имчлэгдэнэ. 100% имчлэгдэх хүүхэд явдаг ч гэ урд нь явжсэн тэр яг явдаг ч гэх мэт. Сакс тоглодгоо тийм шигээ сакс тоглодго болох хэрэгтэй. Тэр нь имлэгт хэдий чиний эрт хандаж тусламжаа төдий чиний хурдан авсан нь бол тийм болно гэсэн үг шít. Тэгэхээр бол эцэгчүүд маань үн дээр бол маш их анхаарал тавих хэрэгтэй юм байна. Ямар нэгэн гэмтэл бэртлийн анамнезтэй одоо тий асуумжтай. Тэгээд үнэхээр хөл гарна тэгж үнэхээр өвдөж тэгээ өндөр халуурсан байх юм бол яаж зайлшгүй тий гэмтэл болоод ерөнхий нөхцөлийн хүүхдийн эмчид бол хандах хэрэгтэй юм байна гэдэг бол би хувьдаа маш сайтар ойлголаа. За тэгээд дараагийнхаа асуултаа асууя. За 3 настай хүүхэд хөлийн эрхийн хурууны дотор талд хатуу зүйл үүсэн зургийг нь ахуулахад ясан дөөрчлөлтгүй гэсэн гэмтлийн имлэг болон их налхас үзүүлэхэд гигром гэсэн онш тавьж хагалгаанд орно гэсэн хагалгаа хийлгэхгүйгээр идгэх арилгах тийм арга байна уу гэж. Тийм арга байхгүй нэ гигром гэд энэ нөгөө нэг хүний энэ үйнүүд чинь тодорхой юм шингэн байна шүү дээ. Аха. Энэ ингээд өрөвсөд тэгээд гондоогоор гараад ирчихсэн л ийм л юм байгаа байх. Энийг бол мэрчлэн аргаар бол аавна. Ялангуяа энэ үе мөчээр их хөдөлгөөнтэй байдаг ажил спорт хэрэгэлдэг спорт хичээлдэг ийм хүмүүстүүдэд байна. За энэ сая хөлийн хуруу гэсэн тийм. Тэгээ хөлийн хуруунд байх нь бол харьцангуй ховор байдیں۔ Хөлийн эрхийн хуруунд л гэдэг. Тийм эрхийн хурууных нь яг одоо дотор талд нь гэсэн. Тийм. Эрхийн хурууны дотор талд. Тэр зүгээр нэг эврэм эврэ шиг юм биш байгаа. Хэдэн настай хөвгт гэсэн? 3 настай хөвгт. Тийм үг нь гайгүй л. Гэхдээ яг нөгөө үзүүлсэн чинь гиграмм л гэсэн гэж. Тэгвэл тэгэл мэс заслаар аавагдана. Энийг болохоор хаан хийгдэн гэсэн үг. Тийм энэ бол одоо нөгөө л их хөвгт ирэл үндэ үндсэн тэр ерөнхий мэс заслаар хийгдэн. Одоо ингээл нөгөө ажил аваарал байж та. Одоо энэ болохоор ерхэн нэж тэн хүн оо. Ирэхээс арга баг. Өөр газар хийхгүй. 3 настай хөвгт хаан унтуулах манай тал. Тэгэхээр бас энэ дээр бас нэг том зүйлийг Монгол улсад бас одоо хэрэгжүүлэх гээд хичээгээд байгаа юм байна. Гэхдээ бол хэрэгжээд хурдан явчих юм бол бас нэг газраа нэг ачаал одоо нэг манай энэ Улаанбаатар хотод хоёр шинээр хүүхдийн имлэг байгуулж байгаа. Сонгоо архын дүүргийн нэгдсэн имлэг шинээр а тийм орон байртай болж байгаа. Хамгуул дүүргийн Улаанбаатар хотод эхнэлсэн төв гэдэг байгуулж байгаа. Нийслэл энэ хоёр тийм нийслэл. Энэ хоёр имлэгт хүүхдийн мэс заслын тасгийг бол зайлшгүй байгуулах хэрэгтэй.
Бид нэр тусалж байгаа их хүүхд төрөл мэндийн үндсийн төв сургалт арга зүй, ажлын байрны сургалт, манай дээр ирж сургах одоо бүх юм даа. Тийм ээ. А тэндээ дасгаа байгуулад тоног төхөөрөмжөө бэлдчих юм бол тодорхой тодорхой хугацаагаар, богино урт хугацаагаар манай эмч сувилагчдаар очиж тэнд ажиллаж болно шүү дээ. Тэднийх хүмүүс нь манай дээр сураал. Тэгэл 1-2 жил 1-2 жилийн дараа бид даагаал явчих. Бүгд сурч гэнэ гэсэн үг шүү дээ. Тэгжээж яах. Уг нь зүгээр би энд нэг нууцыг задлаач гэдэг юм уу? Ер нь бол энэ буглаа болвол эг хүүхдийн буглааг нээж байгаа эмнэлэг болвол маш их орлоготой. Гэтэл нэг арт түмнээс мөнгө авахгүй шүү дээ. Эрүүл мэндийн даатгалаараа их хэмжээний мөнгө олох юм боломжтой. Орны иргэд сайтай. Зогны хугацаанд тэтгээд гарна. Эмчилгээ нь энгийн, нарийн тоног төхөөрөмж шаардахгүй. Тэгэхээр одоо би энэ хүмүүсийг хөдөлгөөд хүүхдийн буглааг нээдэг болчих ачаа л гээд нь шүү дээ. Тийм үү та нар ч ихсэн ашигтай байх нэ. Байгуулагд ч гэсэн. За тэгвэл одоо энэ дүүргийн эмнэлэг болоод энэ бусад Хувийн хвшлийн эмнэлгүүч гэсэн энэ дээр ингээд анхаарал тавьсан. Бид хоёрын яриад ард иргэдэд зориулсан эрүүл мэндийн зөвлөгөө. Тэгэхдээ энэ дээрээсээ бүр том завшаан гарлаа шүү дээ. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн бүр ерөнхий эмчлэлийн эмч ингээд бүх дүүргийнхэн одоо эмнэлгүүдийнхэн эмчлэлийн эмч нэрийг шууд бүрэн бүтэн бэлтээд өгье. Тэгээд ингээд тал бүр нь 9 дүүргэтэй тэ хөдөө орон нутгууд нь тэр чигээрээ ингээд хатаг бүглаагаа нээдэг болчих. Энэ нарийнсэн хүүхдийнхэн эмч заслыг хийдэг болох чи гэсэн ийм сайхан сэтгэлтэй ингээд явж гин гэдэг юм шиг. Энэ бол төвлөрөл гэдэг бол нэг талдаа маш аюултай шүү дээ. Тийм. Одоо нэг газар ингээд Улаанбаатар хотод бол энэ насан туршийн эмнэлэг бол маш олон болчих шүү дээ. Хувьсгал юм маш олон байгаа. Тэгэхээр чи энэ чинь ингээд хуваагдаад очиж байгаа байхгүй юу? Тийм. Хуваагдаад очиж чинь. А гэтэл их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвөөс төрөлдсөн тосомж үзүүлдэг хүүхдийн эмнэлэг гарч байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ заавал салбарлах шүү. Салбарлах шүү. Тэрэнд нь бид нэр туслана. Манай их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв. Яаж туслах вэ гэхээр сургалт арга зүй хүнээ явж ажилуулах тийм ээ энэ тал дээр нь тусалж байгаа. Ажлын онцлогоо үйлчлэгийн тал дээр бүгдэн дээр нь тусалж байгаа. Тусалж чадна шүү дээ. Аа тийм учраас бид нэр туслахыг дэмжи та бүхэн энэ хүүхдийн төрөлдсөн тэр дундаа манай энэ хүүхдийн ерөнхий мэс заслын тэр дундаа энэ яралтай мэсэн тусламжийг эмнэлэг дээр үзүүлээч ээ л гэж байгаа. Ингээд үзүүлэх юм бол бид нэр цаана бас хийх ажил зөндөө байгаа шүү дээ. Нөгөө шинэ тоног төхөөрөмж шинэ аргуудаа хэрэглэх цаг зав хэрэгтэй байна тийм ээ. А дараагийн асуудал бол та бүхэн энийг нээгээд энэ ажлыг зохиогоод ингээд явах юм бол хүүхэдд чи угаасаа буянтай хүмүүс шүү тийм ээ. Хүүхэд байсан газар, хүүхдийг эмчилсэн газар бол нөгөө талаараа заавал үр ачаа өгнө л гэсэн. Хүүхэд ч хөрхэн шүү ингээд өвдөл маргааш нэг хэд зэрэгцэн хүүхэд юм. Хүүхэд илэрхэн ч амархан шүү тийм ээ. За ингээд цааш асуултууд байна. Сайн байна уу? Манай хүүхдийн хүзүүн дээр буглаа гараад 3 сард мис хаалганд орсон. Тэгсэн дахиад 6 сард яг нөгөө газараа дахиад идээд буглаа үсээд орсон. Тэгээд уулын хатаа байж магадгүй гэсэн 9 сард дахин ирж үзүүлсэн. Хаалганд орно гэдэг. Хүзүүн дээр гэдэг нь одоо яг дагзан дээр юм уу, хажуудаа юм уу, жоохон урт талдаа юм уу? Одоо хүзүүний хэсгтээ л буглаа хүзүүний хэсгтээ орчихсон. Энэ сэрдэний шейний хэсгт гэдэг нь төрөлхийн юм нэг жижигхэн улаан юм байж байгаа. Тэр нь идээлээд тэрийг ингээд идээс үед нь аваад дараа нь ингээд эдийн байхгүй зүгээр хатуу юм жижигхэн юм байх үед навдаг юм нэг өвчин байна. Тэр биш болов уу гэж би нэг дуут бодчихлаа. За энэ дээр нэг сүлд нь ингэсэн байна. Уулын хагаас болж буглаа өсч байна гэж ойлгоод байгаа зүйл үү? Харин тэр тэгэхээр би тэгж бодоод байна л да. Өөрөөр тэр төрөлхийн нэг юм жижигхэн хатуу юм хүзүүнийх нь урд хэсэгт өвчүүнийх нь дээхэн талд байж агаад тэр нь эдэлчдэг байхгүй. Тэгээд эдээс үед нь бол тэр юуг нь бол хийж болохгүй. Тэр киста шиг юм авахгүй зөвхөн идэг нээж гаргачаад дараа нь идэгүү болсон үед нь төлөвлөж агаад тэр кисташ гисгээд байгаа юм нь бол авдаг юм хаалгаа юм. За энэ нэг дуут ийм байж магадгүй гэж бодоод байна. Тэгээ зүгээр олно гэсэн. А нөгөө талаар зүгээр хуйлангийн ярьж байгаа энэ зүг боглоо дагзмагд шил энэ хаан чинь байгаад хэрвээ тэр нь имжлэгдээд 6 сар имжлэгдээ одоо 9 сар дахиад гарсан гэсэн. Тийм. Тэгэхээр хэрвээ дахилт гэж нэг юм байна боглооны дахилт. За 100 боглоо нээхэд бол 90 дахихгүй. А нэг удаагаараа зүгээр болно. А 10 дахин. Би зөв багцаа тоолж байгаа шүү. 10 дахин. За яг нэг газраа ойрын үедээ 7 хоног дотроо гэсэн үг тийм ээ. Өнөөдөр буглаагаа нэгсэн чинь 7 хоногийн дараа дахиад тэндээ гарчих юм бол энэ хиний буруу гэхээр энэ нөгөө нэм бактери чинь сайн имжлэгдэг байна гэсэн үг. Сайн имжлэгдэг байна. Өөрөөр хэл тэнд нөгөө имерсаа чинь нөгөө астафилококк аурис чинь байна. Үлдчих. Тийм ээ. Тэрийг имжлэхгүй бол болохгүй гэсэн үг. Тэрийг нь бол нөгөө нэг антибиотик имчилгээгээр антибиотик имчилгээгээс имчилнэ бас ингээд мис заслаар өөрөөр хэлбэл нэг ард юм нэг буглааны гэр гэж яриад хатгны гэр гэж яриад тэрийг авах тийм агалгаас хийж магадгүй гэсэн үг байхгүй. А хэрвээ хүзүүн дээр нэг гарчаад өөр газар дахиад нэг гарсан бол бас нэг өөр янз юм бодох байхгүй тий. Өөр газар юм бодох. Тэгэхээр
энэ хүн хэрвээ тэр геста тэгээд дараа нь аавна гэсэн гээд ингэх бодоход нэгдүгээр хуулиар боёо тэр төрөлхийн нэг жижиг хатуун байж байгаа тэр мэдээлэл тэгэл одоо дахиад тэр геста шиг үлдсэн тэрийг л ахуулах ёстой байна л гэж би ойлгож байна. За шүү дээ гамбайр эмчтэй ярьсан чинь цаг шүү дээ харамсан юм шиг өнгөрдөө. За цаг бүр болох юм байна. Бэж агара. Би нэг юу хэлэх гээд ирсэн гэхээр энэ буглаа гэж тээ. Энэ нэг сэрэмжлэх зөндөө юмнууд байна. За сэрэмжлэх дээр бүр одоо марцчихвол гэж бичээд аваад ирсэн байна. За энэ буглаа за тэр имерса тэр стафилого тэр нян нь одоо яах вэ? Тэрийг одоо тэгээд имер эмчлэн шүү дээ. Өөр арга байхгүй тий. Өөр арга байхгүй. За гол нь тийхгүй тэрнээс гадна энэ аав ээж нарын насран хамгаалагч нар анхаарч чаар нили хэд хэдэн зүйл байгаа байхгүй. Тэгвэл цаг нөгөө явчихлаа гэхээр чинь энийгээ хилч чадахгүй өнгөрч байгаа. Ямар ч юм хилчүүд байна сан. Тэгэхээр ямар ч ихний ээж нь энийг хилчээ гэж бодоод байгаа. Ер нь энд асуултанд зөндөө байгаа миний ярихтай холбоотой юмнууд. Буглаа одоо нэг болгоч чадаа шүү дээ. Бүх хатыг бүгд нийлээ нэг болгоно. Арьс арьсан дор хөөхөд идэ тэмгэг уу буглаа. Юу нөлөөлөд байна гэдэг чухал. Имерсан чухлуу чухал гэхдээ нөгөө талд нь хамгийн чухал юм нь юу гэвэл нөлөөлөх хүчин зүйл нь чухал байхгүй. Яагаад таны хүүхэд буглаа гараад байна аа. Яагаад дахиад байна аа. Тийм ээ. Гэдэг чинь юу гэхээр арьсны бүрэн бүтэн байдал нэгдүгээр алдагдаад байгаа байхгүй. Танаа хүүхэд чи ялаа шумуулд тацуулж байгаа шүү дээ. Тийм ээ. Тэрийгэ маачдаг байхгүй. Тэгээ тэрүүгээр чинь нөгөө таны яриад айгаад байгаа чи имерсач орно. Хашилтаа хүүхэд маш их байгаа шүү дээ. Захтнаа заяа байхгүй. Маачад улаагаад тэгэл орно. Эд хүүхдээ одоо гадаа тоглож байгаа шүү дээ. Хөл гараа юмд уурна, тийм ээ. Хүүхд тэгхгүй байх арга байхгүй шүү дээ. Тоглож наадаадгүй гэртеэч гэсэн унд тусна, юмний ирмэг цохин, тийм ээ. Ингээл арьсны бүрэн бүтэн байж алдагдаад тэр нь ядчаар удаа. Дараагийн нэг бүлэг асуудал нь юу? Ерөөсөө л буглаа ягаад үсэт ингэ та өөрөө хүүхдээ сайн ариун цэрүүн дэглэн сахиул. Аха. Сахиул. Сая одоо корона гарсан чи яасан, маск зүүсэн чи яасан, гараа угаасан чи яасан, өвчлөл эрс багаслаа шүү дээ. Тэгвэл та буглааг эрс багасхыг юм. Хамгийн их бүр багассан тий. Хүүхдээ, та хүүхдээ усанд нь орвол. Аа. Усанд. Хөдөө эмээгүүд нүгч явуулаад хэрэггүй гэж хэлж болохгүй шүү дээ. Агаад гарахаас харахгүй. Тийм ээ. Гэхдээ та ариун цэрүүн дэглэмээр барихгүй л болохгүй. Давхар барих. Давхар барих л шүү дээ. Хийхээсээр арга байхгүй. Та хөл гарын угаацтайгаа адилхан тэр биеийн усанд орох хэрэгтэй. Тэгээд тэгхгүй болохоор л тэр арьсан дээр нэм бактери ч байгаа шүү дээ. Гараас агуугаад тах нэм бактери байхгүй болоод байна шүү дээ. Гэтэл биеэс агуух хэрэгтэй байна. Яг нэг ялангуяа жижиг бага насны хүүхэд няра энэ бага насны хүүхэд ерөөсөө цав энэ хошног энэ хярцан гэж суг энэ хүзүү энэ орчим ч бас зөөлөн арьстай байхгүй. Нимгээ арьсан нурчдаг тийм. Амархан нуурна. Дээрээс нь энэ одоо энэ хүмүүст асуултанд байгаа парапарктэд гэж хошног орчим идээд өвчин гэж байгаа. Ерөөсөө баан памперсны буруу хэрэглээ байгаа шүү дээ. Нэг шээгт нь авахгүй хоёр цааны гурав шээлгээд авчиг гэдэг тийм ээ. Баасыг бол мэдээж нэг бангууд нь авч байгаа. Тэгээд яаж яаж нөхөр тэр баасан ч юм байгаа нэм бактери л тэр гол буглаа гэж үсгэдэг байгаа шүү. Нөгөө нэг хошхоны амсар орчим идэт төрөх. Тийм учраас та ариун цэврийн дэглэмээ сайн сахиач гэдгийг сахиулаач хүүхдтэй гэдгийг бас анхааруулж хийдэг гэж ингэж бодоод байна. За. За ялангуяа энэ саяны хийсэн тийм ээ зөөлөн арьстай энэ хэсгүүдийг сайн арчилж яахгүй бол маш аюултай. Тэгвэл нэг юм байгаа. Тэгэл нэг юм хүн нэг асууга за буглаа өвдсөн өө манай хүүхд тэр цаван хэрэгсэн чинь зүгээр болсон шүү дээгээд нэг ээж нөгөө ээж дээр ярьжтэй байхгүй гэтэл тэр цаван чинь танаа хүүхдэд таарад нөгөө хүүхд таарахгүй байж болно шүү дээ. Тэгээд сайн гэсэн бол бити хэрэглээ гэж. Зүгээр л энгийн өөртөө хэрэгэлдэг энэ нэмийг л хэрэглээ. Тэр ариун цэврийн хэрэгэлд цаван сойж нь ярьж байгаа шүү дээ. Энийг за чацаг бас алдах юм бол чацаг бас эмчлэхгүй болвол парапарктит үе тэр хошног орчим идэд өвчин бол ерөөсөө идэх. Чацхан гай гэнэ хооронд уйлдаат таахгүй уйлдаат. За 100 болно усны тосны булчирхаа маш идэвхтэй бол. Толгой дээр нь маш их гарч ирсэн боглаа. Өөрөөр хэл усны тосны булчирхаа өөрчлөх гэсэн үг байхгүй тийм. Усны тосны булчир. Тэгэхээр толгойгоо саавах хэрэгтэй болох юм зүгтэй байна. Тэгэхгүй бол энэ бол дахиад яагаад дахиад байх нэхэр одоо за дунд чумгний нэг зөөлөн идэм боглаа байлаа гэхэд тэрний доохон талд нь дахиад гарлаа. Тэрнээс л халдварсан баг шүү дээ. Тийм шүү дээ. Тэрнээс халдварсан баг. Тэгэхээр ерөөсөө тэр ариун цэрийн дэглэмийг сайн сахинаа гэдэг чинь хамгийн чухлаа гэдэг ойлгох хэрэгтэй. За нэг юм хэдийн имийг хэлж сануулахгүй бол болохгүй. Яг л өөрөө хэлвэл яаж хүүхдээ буглаанаас урьдчилан сэргийлэх вэ гэж хүм сонирхож байгаа шүү дээ. Тэгэхээр саяны миний ярьсан юм үүг чанд загчих юм бол зүгээр очно гэсэн үг байхгүй юу? Буглаас ирсэн. Дээрээс нь нэг юм хэлэхэд дараагийн багц асуудал нь юу вэ нөхөр? Дөнгөж нэг улаагаад ингээд гараад ирдэг байхгүй юу? Тэр шууд том болохгүй шүү буглаас. Улаага жижиг юм гараад ирэнгүүт нь буруу имжилдэг гэрээрээ. Өөрөлд нэг гурилаа тавьчихдаг байхгүй манай хүмүүс. Аа зөв. Гурил тавиад тэгээд нэг болох болохгүй янз бүрийн наалт хэрэглээд. Аа. За тэгээд янз бүрийн төрхлөг тослууд байна. Болох болохгүй юм төрхнө. Тэгээл бүр нүүх бүр сэтрэгээд. Бүр сэтрэгээд бүр байхгүй болно. Тэр нь яг хэрэг нөгөө ойр очимынхаа идэд дахиад шинээр буглаа үүсгэнэ.
Ялангуяа энэ гурилыг бол манай эмийн үүнээр бол янз бүр хэрэглэн штэ хөдөө орнотой. Хизэн штэ юм, тийм имшлэгэж байхгүй штэ. Гурил гурил чи иддэг юм штэ. Тийм ээ. Стандартууд бол тийм байхгүй. Стандартанд дагуул имшлэгтэй. Тийм учраас хүмүүс чинь нөгөө хатаг боглоо гарцсан гэдэг юм гол тэрийгээ өөрсдөө ингээ дур мэдээ амар шахаад оо гэрээр шахаад дур дандалгаж өгдөг. Гэрээр шахаж хизээч болохгүй. Дээрэсний хумс орчмын идэт боглоонод их байна. Хумсыг буруу аав, хөөхтэй хумсыг. Хөлний хуруу ялангуяа маш их байна. Хөлний хурууны хумсыг хизээч ухаж авч болохгүй. Жохон өвдөнгүүт нь ухаад авчдаг. Тэр нь дахиад урахтаа бүр шигдэж ургаал тэгээд идэлүүлчихэж байгаа юм. За тэгэл ийм юмнуудыг сайхан анхаарахгүй. Гэтэл яг саний таны ингээд хэлсэн зүйлүүд. Ингээд яг харахна бол маш энгийн зүйл юм шиг. Хүмүүсийн хэрэгжүүлэхэд хэрэгжүүлэхгүй явсан гутал ингээд ийм асуудал үүсдэг юм биш үү гэдэг зүйл бол харагдчихжээ штэ. За тэгээд нэг хүмүүсийнхээ асуултуудыг нэг явуулж авах болохгүй нэ. 15 настай хүүд өвлөөс хойш тасралтгүй хатгах гарч байгаа. Энийг яах вэ гэж. Одоо энэ тасралтгүй хатгах гараасаа бол нөгөө бактериолог Сайн миний юусын анхаарал гадна 15 настай хүүхэд харьцангуй ариун цэрийн дэрн сайн сагч авах гэж бодож байна. Бактериологи шинжилгээ аваа та. За. Нянга тодорхойлоо. Нөгөө имерса буюу нөгөө алтлаг стафилококк аль нэг нь байх юм бол тэрний хэсэг тохирсон антибиотикийг хэрэглэх хэрэгтэй. 5-7 хоног судсаараа тариулбал бүр зүгээр. Энийг хаана хийх вэхээр маад бол хийхгүй. Дүүргийн амьд төвтэй 15 настай хүүхэд хийлгэж болно. Эсвэл өдрийн имчилгээгээр дүүргээрээ хийлгэж болно. Тийм учраас та дахиад идэтэ боглогтой зүйл гарах юм бол бактериологи шинжилгээ дээр идэ бодо бохир шүүрсээс нь аваараа. Тэгээд тэрний эсрэг яг антибиотик имчилгээ зогтунгаар нь хэрэглэх хэрэгтэй. Бас нэг зүйл тодруулж хэлэхэд нөгөө нэг одоо антибиотик имчилгээ эхлэхээс өмнө тэр бактериологи шинжилгээг авахгүй болохоор яг антибиотик имчилгээ эхлэхний дараа бактериологи шинжилгээ авахаар бас нэг сөрөг гараад байдаг нэг тал байдаг. Энэ дээр бас эцэгчүүд манд анхаараарай. Үнэхээр дахиад байгаа бол тэрийг антибиотик имчилгээ эхлэхээс өмнө заавал бактериологи 72 цагийн дотор гар чинь яг тэрнийхэн чиглэл шинжилгээг авнаа. Тэгэх юм бол зүгээр л. Тий. Зүгээр бүрэн зүгээр болох. Бүрэн зүгээр бол. Тий. Ер нь бол боглаа бол 100% гэдэг нь санаа зовлтгүй гэж би яриад байгаа техникнөөс шүү, тийм ээ. За, мөн мерса болон бусад бактериудыг имжлэхэд маш хүчтэй антибиотик, гентамицин, цифрофлоксацин гих метийн өндөр дозоор хийж имжлэгддэг. Антибиотик эсрэг имжлэгийг хэрхэн яаж хийвэл зүгээр гэнэ? Тэг яг охтон бид нар бол энэ боглаг анх удаа өвдөж байгаа ч юм уу тэгээ баг насны хүүхдүүд бол аль болох уухаар хэрэглэж байгаа. Нээч угаасаа нэгэл идэг нь гаргачвал ингээл дорхно идэг чинь шүү дээ. А тэгээ яг антибиотик уух шаардлагатай юм хүүхдүүд гарна хэрэглэх. Тэгэхээр голч уухаар авч байгаа. За одоо ингээд олон тагсан тийм ээ хүнд энэ боглаанаасаа болоод хүндэрсэн иймэрхүү зарим тохиолдолд бол антибиотик тариагаар судсаар авч байгаа. За ялангуяа энэ имерса ургасан үед бол голц ванкомицин л байгаа шүү дээ. Хүнд антибиотик, өвчтэй антибиотик. Ванкомицин тариагаар хэрэглэхээс арга байхгүй. Тэгэхээр хэрэглэнэ. Энийг бол гэхдээ гэрээр биш эмнэлгийн нөхцөлд хийх ёстой. Судсаар нь бол бүр сайн. Яг цагаа баримтлаа 5-7 хоног энэ антибиотик имчилгээг хийнэ. Мэдээж мөөгчрийн эсрэг эмнүүдэд давхар уугаад явна шүү дээ. Тийм ээ. Хүн талдураасаа сэргийлээд. Мөөгчөртхөөс сэргийлээд. А тэгтээ бол аль болохоор л антибиотик хэрэглэхгүй хэрэглсэн бол уухаар хэрэглэж. Яг л антибиотик хэрэглэв бол зөвхөстэй байхгүй болохгүй шүү. Айн нэг би эдэтэй юм гарсан гэж болгонд нь антибиотик тариад байвал болохгүй шүү. За манад бол имчилж байгаа ихэнх нь бүр антибиотикчгүй байх. Тэгээ гол нь бугласан ямыг нь хаглаад нэгээд эдэгийг нь цэвэрлээд ингээд болт имчилгээгээ хийчихэл юм бол тэгэл идэгэрч шүү. За үнэхээр сайхан мэдээлэл өглөө. За ингээд сайн ингээд баахан зөндөө асуулт энд асуултууд энэ хоёулын цаг дуусчихлаа. Тийм үү. Харин тэгээд нэг асуулт явуучихгүй ганцхан минут. Ганцхан минут тэгээд. Тэгээд яг хөө ингээд байна. Одоо сая бол зөндөө асуулт ингээд ирлээ. Зөндөө тань та бол маш олон зүйлийг хариуллаа. Яг ингээд өнөөгийн нөхцөлд одоо ингээд яг тулгараад байгаа. Яг энэ зүйлийг л хүмүүс мэдчихээсэ гэсэн тийм зүйлийг та яг ард ирэхдээ одоо яг шууд хэлж байна. Тий, юу яривал бол ихэн байга л да. Гэхдээ эн одоо сүүлийн үед яг лонгоя энэ коронавирустэй холбоотой за автоцлттой холбоотой энэ түлэгдэлтэй халуун тоогоны түлэгдэл тийм ээ ард түмний анхаарлыг татсан тийм ээ улс орны анхаарлыг татсан за энэ улс төрийнхний анхаарлыг татсан том том сэдвүүд бол зөндөө байна. Иннээс тутгааргүй ийм одоо анхаарал татах юм бол саяны миний ярьсан ясны цочмыг идээд өвчин энэ хатаг буглаа шүү. Буглаа. Иннээс хамгаалах хамгийн ихний хүн бол аав та ээж та юм шүү. Танаа гэр орон ариун цэвэр дэглэм усанд оруулах энэ сайн байх юм бол өвчин зовлонгоос хол байна гэдгийг сая энэ жилийн тохиолдол харуулад шүү. Харуулад байна. Яг адилхан ийм. А энэ яг нөгөө нэг эдгэрэлт хордон та тийм ээ. А нэг юм хүнд имчилгээ шаардахгүй ийм учраас нэг тоохгүй байх шиг байгаа аав ээж нэр тийм биш шүү
өвчин бол өвчин, сайхан муухай өвчин гэж байхгүй шүү, тийм ээ. Тэгээд хүүхдэдээ тавих анхаарлаа улам сайжруулачих гэж би нэгдүгээр хэлье гэж бодож байгаа. Нэгдүгээрт нь. Хоёрдугаарт нь аав ажилтаа, ээж ажилтаа, тийм ээ. Эмээ өвөөл авчирна шүү дээ. Ер нь хүүхдийг одоо эмнэлэгт ийм л болцсон. Тийм. Энийгэ болооч ээ. Та аав, та ээж, та энэ хүүхдийн асна хамгаалагч шүү. Хууль ёсны дагуу. Эмээ өвөөл ямарч буруу байхгүй шүү. Хоёрдугаар сануулгах юм нэг. Гуравдугаар сануулгах юм та ажилтай тийм ээ, бид нар ч бас ажилтай, бүхэл хүн ажилтай, амьдрахын тулд ажиллахаас арга байхгүй. Гэхдээ хүүхдийнхээ төлөө ажил зохицуулаад заавал явах л ёстой хүүхдийнхээ төлөө. Гуравдугаар анхааруулах юм нь. Дөрөвдүгээр анхааруулах юм нь юу гэхээр та юу яагаа чи? Шинэ бити хүүхдийг эмнэлэг тавьчираач. Ер нь аль болох эмнэлэг рүү, тийм ээ, эмнэлэгч одоо нэг халдвар тарах гол орчин байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр аль болох эмнэлэг рүү битгий яв гэж байгаа, тийм ээ. А явхаа үрхэх юм бол 1 2-оос илүү хүн битээ авч байгаа. Аливаа нэг хүн. Тэг манаа нэг хүүхэд өвдөхөр ингээл араас нь 5 6 хүн ирдэг байхгүй. Тэгээд эмнэлэгч өөрөө аюултай эрсдэлтэй орчин болчиход байна гэдэг анхаарад тэг шүн маш их ирнэ. Мэдээж тэр шүндөө гараад ирсэн боглаа биш шүү дээ. Тийм ээ. 2 3 хонцсон, 5 7 хонцсон байгаа шүү. Өдөр ажлын цагаар ирээч. Тийм ээ. Ирээд үзүүлээч л гэсэн ийм имийг анхаарал хэлье гэж бодож байгаа. 5 зүйлийг анхааруулж байна. Тэгээ эцэст нь ташрамд энэ нэвтрүүлгээр энэ манай FM химнэл радио 91.1-ийн хамт олонтой баярлалаа. За. Тэгээд ийм завшаа олцсонд бас өөрийн их хөөхтэй ирэл мэндийн үндэсний төвийн бүх хэмж ажилчдаа 90 жилийн баярын мэндийг хүргэе гэж хэлчихэнтэй. Маш их баярлалаа. Гамбайр хэмжтэй ч гэсэн 90 жилийн баярын мэндийг хүргэе. За баярлалаа. За тэгээд манай студид манд хурж ирээд ийм сайхан үнэтэй сургаал тэ үнэтэй зөвлөгөөг ард иргэд манд хүсэнд баярлалаа. Тэгээд өнөөдрийн яг ингээд энэ том зүйлээс яг би нэг зүйлийг маш их ойлголоо. Манай яг энэ дүүргийн эмнэлгүүд дээр яг мэс цэслийн хүүхдийн тасаг ингээд яг ихнэлхсэн ерөнхий мэс цэслийн тасаг шиг нэгтжвэл ямар гоё юм бэ гэдэг тийм зүйл би болох хувьдаа бол 100% ойлгож авлаа. Тэгээд бид бүхний ингээд нэг газар төвлөрсөн төвлөрлөөс хүндрэхэн айгүй айгүй их байгаад байгаа. Тэн гол тэрийг ингээд сэргэжүүлээд ихэн бол ачаал нь хүртэл баг хүний ядарч гэсэн нэг хүн дээр хідэн үйлчлүүл тэр хүнд хурч ажиллах уу. Тэгээд нэг маш олон хүн дээр хідэн цөөхөн хурч ажиллах хэрэг ажиллах. Төвлөрлийг сааруулах. Одоо эрүүл мэндийн шин сайдын гол ажлын баримтлж байгаа одоо сайд болсноос хойш ганц гол баримтлж байгаа асуулт чинь төвлөрлийг сааруулах. Төвлөрлийг сааруулах. Энэ маш зөв гэж бодож байна. За тэгэхээр энэ ажил маань бол маш хурдан хэрэгжих байхаа гэж бодож байна. За тэгээд өнөөдөр манай студид ийм сайхан зөвлөгөө өгсөн гамбайр эмчтэй зориулаад манай энэ эргэн бие аврагч эрүүл мэндийн нэвтрүүлгийг ивент тэтгдэг дуу гэд эрстран байдаг. Тэгээд энэ эрстранд та бас гэр бүлээрээ 20% өнгөлттэй одоо сайн хооллоороо үйлчлүүлээрэй гэж энэ хэм бичгийг өгье. За баярлалаа. За тэгээд өнөөдөр манай нэвтрүүлэг маань ингээд үгээр өндөрлж байна. За тэгээд нийт сонсогчдоо, нийт үзэгчдэд хэлэхэд Химэл радио 91.7-оос эрхлэн явуулдаг Иргэн бие аврагч эрүүл мэндийн нэвтрүүлгийн лав гаригийн дугаар маань одоо ингээд энхүү өндөрлж байна. Дараагийн лав гариг хүртэл төр баяртай. Одоо энэ үлдсэн асуултуудыг яах вэ? Одоо энэ үлдсэн асуултуудыг тэгэл хариулт өгнө. Хариулт өгнө. За би юу яачих вэ? Нариулагчаас асуучих. Тэгээд дахиад бид хоёрт нэг 10 минут өгчих боломж юм. Нариулагч маш их асуулт ирсэн байна л да. Тий, арай. Асуултууд яваад байна л да. 5 минут төхөө. За энэ 15 настай өөр юм ярихгүй дан асуулт яваа. За дан асуулт яваа. 15 настай эрэгтэй дүүд маань хатаг банк гараад байгаа. Юунд нь анхаарч яах хэрэгтэй вэ гэсэн энэ асуулт сая хэлсэн шүү дээ. Хоёул олон юм яахын тулд тийм ээ. 15 настай хөлт бол ариун цэрийн дэглээс сахаал тийм ээ. Энэ тэнд олон гараад байгаа бол нэг янзын бодно. Нэг газраа олон дахиад байгаа бол эмгтэл хантаа зүг арга байхгүй тийм ээ. Буруу харсан хатаг байна аа. Буруу харсан хатаг гэж хизээч байгаа. Энэ зүгээр арт төмнө ойлголт. Ийм мэд эмнэлгийн хувьд буруу харсан хатаг гэж хизээч байхгүй. Тэр бол буруу ойлголт шүү. Мунхруулаг гэж ойлгож байна. Мунхруулаг гэж. Зүгээр хатаг л бол хатаг, буглаа л буглаа. Ерөөсөө нийтэд нь буглаа гэдээ ойлгочих гэж түрүү ярьсан ярина их нь. Тэр буруу харсан зүг харсан гэж ерөөсөө байхгүй. Аа. За. За өөр нөгөө нэг маш хүнд амтиотгууд хэрэгэлдэг тэрийг бол хэлсэн байгаа тийм. Хэлсэн. Тэн дээр мөвөн цэр эсрэг юм хэрэгэлэн. Тэгээд бактериологийн шинжилгээ нь нянга тодорхойлчихно. Тэгээд тэрний эсрэг антибиотик тарина л гэсэн үг тийм. За энд нэг ийм асуудал байгаа юм. Монголд одоо энэ өвчний талаар ингээд гэмтэл ихмүүд одоо ясны эдэд төвчлэлийг л асууж байна. Гэмтэл ихмүүд хоёр энэ өвчийг эмчилдэг. Гэхдээ эмчлэхдээ нэг нь солонгос школоор нөгөөх нь герман школоор эмчилдэг гэх юм байх юм байх. Ерөөсөө солонгос байхгүй, германч байхгүй, монгол школоор л эмчилж байгаа.
энэ ямар ялгаа байдаг юм бэ гэсэн тийм юм байна. Монгол эмч, монгол аргаар л эмчилж байгаа гэж ойлгож байна. Гимтлийн эмч ялгааг манаач ялгааг. Гэтэл ясны зочмын гэдэг тэмгийг бол гимтэлт эмчлэгдэхгүй шүү дээ. Зөвхөн манад л эмчлэгдэх. Хүүхэд 0-18 насны хүүхэд 100% их хүүхд төрөл мэндийн үндэсний төвөө ерөнхий мэндийн насанд эмчлэгдэнэ. А хүүхэд болоод гэж байгаа. Том хүн бас энэ ясны бол том хүнийг бол би мэдэхгүй шүү дээ. Том хүн бол Солонгос, Герман гэж байдаг юм уу мэдэхгүй. Бид нар бол монгол эмч, монгол эскалдараа ол эмчилж байгаа. Зочмог арахыг ясны эдэд үржлийн бүрэн эдгэхэд мэсцлийн эмчилгээс гадна ахын ямар дэмжлэг үзүүлэх вэ гэж байна. Дараагийн төрөө би цухас дуурцсан сэргэн засах эмчилгээ хамгийн чухал. Физик эмчилгээ дээр сэргэн засах барай засал зүү дасгал хөдөлгөөн тэгээ эдээ бодоо гарахгүй үед нь ардын эмчилгээч хэрэгтэй. Шавар барай юмнууд ч дандаа дэмжлэг эмчилгээний аргад хэрэгтэй. Тэгэх юм бол 100% гэдэг нь. Энэ агаарт байх нь нэмэртэй байх юм бол маш нэмэртэй та зөвлөж өгнө үү? Ялангуяа энэ боглаач гэсэн ер нь бол агаар цэвэр орчин эн түрүү ярианы ихэнд хэлсэн дархлаа эсэргүүлс чинь хүчит төрөгчийг авах чинь нэг дархлаа дэмжих асуудал шүү дээ. Тийм учраас энэ ясны зочмын гээд өвчин болон энэ буглаа хатагд бол агаар хэлэх хэрэгтэй. Аа. Хүчит төрөгчийг хангах. За агаарт бол сайн гарах хэрэгтэй юм. Тий. Аа тэгэд яг энэ эдэд төрөвсөлтөөр одоо ясны эдэд төрөвсөл шүү дээ. Ингээд эмчлэгдэд гарлаа. Тэнгуул гам барих гэдэг нэг асуудал байгаад шүү дээ. Тий. Гам барих гэж одоо зүгээр арт өвнөл ярина шүү дээ. Тий. Одоо жишээ нь ясны зочмын гээд өвчнөр өвдсөн бол өвдсөн даруйдаа гертэ гараад эдгэрэл гертэ гарлаа хөндөхгүй байх хэрэгтэй. Юм цохих юм бол нөгөө эрүүл яс хугарахта хэр удаа идэгдэг үлээ өвчтэй суурах юм бол бүр удаа идэгэн шүү дээ. Тийм ээ. Тэр чинь нөгөө гам барих гэдэг тоцоор явчихна. Ийм чи зөвлөсөн юм яваа. Нөгөө сэргэн засах эмчилгээ. Хүмүүс энэ физик эмчилгээ үе сэргэн засах эмчилгээ нэг оошоодгүй байхгүй аав инженер. За зүгээр ингээд хөдлөөд энийг хөдөлгөө сайжраач юу л бол гэж. Үгүй. Одоо энэ сэргэн засах шинжилгээ ухаан, сэргэн засах эмчилгээ шинжилгээ хамгийн чухал шинжилгээ ухаан. Сэтгэл зүй болон сэргээн засах эмчилгээ хоёр бол хамгийн чухал. Хүүхдээ чи урд нь өвдгөөс өмнө яаж цагс тоглодог вэ? Яг тэр шиг айлхах цагс тоглодог бол гэдгийг толгойд нь сэтгэл зүгээр нэмчлээд дээрэс нь сэргээн засах эмчилгээ хийх нь хамгийн чухал. За энэ нарийн санаа бацаахан гэдэг хүн бол эдгэн гэсэн ихтгэл найдвар өгсөнд маш их баярлаа гэсэн мессеж өгсөн байна. Тэгээд гамбайр эмчтэй сайн эмч юм маш их баярлаа гэсэн тийм мессежүүдийг маш их хэлгээсэн байна. За асуулт их юм бол за энэ нэг чухал асуулт байна. Захалж яах вэ? Хагас бүтэн сайны болт бүр яг шүү. Дүүргийн нэг цэвэрлэг амбулатор дээр хийх хэрэгтэй. Манайх руу битэрэр одоо хэлий би. Манайх болтын сувгч бол зогчсон. Манай эмнэлэгч нь болт хийх маш олон явцтан байгаа. Тэрийг тодорхой цагаар манай эмнэлэг өөрөө зогчлуулаад, захиргаа зогчлуулаад боогоолж явчихна. Амралт өдөр хүн амарч дүүрэг өөрөө энийг зогчлуул. Дүүрэг, дүүргийн эмнэлэг өөрөө зогчлуул. Зөвхөн хүүхэд ч том хүн боогт хэлэх хүүхэд байж л байгаа. Тэднийг тэгэл дүүрэг зогчлуул дүүргийн эмнэлэг. Дүүргийн эмчлэгч нь бас нэг өөрөө хагсан бүтцэнд бас амраад явчихсан. Тэгэхээр манайхтай айлхан зохицуулаг хийх. Энэ бол тэр захиргааны асуудал. Захиргааны асуудал. Дүүргийн эмчлэгийн захиргааны асуудал. За энийг бас шийдэх хэрэгтэй юм байна. Манайх зохицуулж болоод байгаа чи яагаад дүүргийн зохицуулж болохгүй гэж? За. За ингээд баахан талархлын мессежүүд явж байна. За өнөөдрийн асуулт юу нэхэж байгаа гэдэг энэ дөр үндэлж байна. За баярлалаа найруулагч шүү дээ. За маш баярлалаа. За дараагийн дугаар хүртэл түр баяр та. За баяр та. Тав гараг болцгаая.